За, яцгаана. Дараагийн бичлэг татаа морил. Өнөөдөр болонгууд бид нар Explosion гэдэг нэртэй. Explosion биш шүү. Өндөг Explosion гэдэг нэртэй хайрцаг байна. Тэгээ нөгөө фармын хайрцагнуудыг задлаа явж байгаа. Одоо 5 дахь буюу хамгийн үнэтэй 50 центийн хайрцаг байна. Харахад бол топлер моплертэй хайрцаг байх шиг байна. Тэгээ энэчнээс гоё юм унтал дараад тэгээ тэр ашигтай байх нүр аллагтай байх нарцгаая. За, өмнөх ер нь бол Sunshine хайрцаг нь бол удаа байсан. Одоо энэ удаа ашигтай гарна зөө. Окей. За, унах хамгийн үнэтэй нь болонгууд Survival Knife Doppler. Би ч Doppler нь дуртай шүү. Би ч Joker модны хаан штэ. Ахаа байдаг шээс те. Тэгээд бас скинийх нь тоон ч гэсэн ер нь бол цөөх юм ээ. Дөрвөн мөр хүрэхгүй. Тэгээ гурван мөр ч хүрэхгүй. Тэгээд унах магадлал нь аймар өндөр, 416 биш, 6.5 байсан сая. 625. Энийг би авна. Окей. Тэгээд Neon Rider байна. The End байна. Aphrodite байна. Тэгээд Hydra. Энэ Hydra чи Pump-луулсан skin. Factory new. Тэгээ энэ болонгууд юуны field test нь public-таагүй юм. За, тэгээ хэдүүлээ жинхэнэ ашиг хийгээ гарan зөө энэ хайрцагнаас. Come on. Where is audio? Аа, жоохон ч гэсэн ашиг бол ашиг бол ашиг. Ай, алдагдал. Alright, гоё дуугарснаа. Дан гэсэн мөртлөө алдагдaltaй чих те. Зүгээрээ бид нар хутгаа унгаахын цагт бид нар ашигаа хийнэ. Бид нар бүр цөм хийнэ. Хоёулаа заяа, хоёулаа цөм хийнэ. Окей. Хоёулаа ч та бид бөөндөл юм байна л та. Мэн унгаасан юм а тэгэл giveaway л хийдэн штэ одоо. Яа, come on түүгийг болимоор байна. Аливаа ч үг тийм юм бэ. Зүгээр уна. Тэ би хүнээс юм гуйх дургүй, зүгээр уна. Би бүтсээ яач уу? Би 100 задалч уу? Би 100 задалчих шиг болох юм. Тэ өөрөө өөртөө ярьж ирсэн нэг мэдсэн 100 болчих шиг болох юм. Нэг сондгойтой 100 задлаа. Тэгээд би алдагдал хийж чам тэ. 200 зад тэгвэл. Зүгээр уна. Тэ Доплер надраа уна. Survival Doppler come on. Он. Өг. Юу гэмээр ч одоо. Загнааш. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал лайк дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Энэ фармын хайрцаг гэхдээ гоё юм байна. Ингээд урамтай ингээд ямар ч санаа зовох юмгүй асар их хэрэн задлаад. Яг хөө санаа зовох юм нь болонгууд манийх нь мөнгө гоё юм нь унахаас өмнө дуусах үгүй юу гэдэг л байгаа л та. Тэгээд яг энгийнээр нь үнэхээр унтал даруулъя гэсэн бодол байвал тийм комментээр бичээрэй. Энд нь унасангүй. 100 доллар үрсэн 74. А зүгээр. Би 25 26 доллар алдаа л биз. Энэ дээр аван зөө. Одоо харж. Би зүгээр нэг дараад авъя зөө. За за. 20 задалжээ л. Тэ 163-ыг. Ахаа, ама Joker mod god. Одоо харж, одоо хоёр хүн зөө дарж. Лүк, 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 Лүк. А нэг л уналаа. Яг хоёр дахь нь ч гэсэн уналаа. Бөө. Бөө. 20 задалсан 600 easy 50 ашиг. Дахиад харж зөө. Бөө. За, яг энэ дээр одоо хоёр хос унахгүй болвол би giveaway хийхгүй. Хоёр хос унвал би хоёулыг нь giveaway хийнэ. Гурав буул гурвуулыг нь. Giveaway хийхгүй юм байна л да. Хүүе. Зур унаач. 6 10 625% шүү дээ. Хүүе. Хэдийг задалж ба би? Оо, би тоолох зөв аргаа олоогүй байдаг. Яаж би 36 задалж вэ? Аа тий 45 байна штэ. За, нэг мөсөн 50 болгол харч л та. Бүүм дахиад нэг survival Doppler унах нь бат штэ. За, эргээ харсан чинь 1633-ыг яг хүндээ алдагдalгүй байсан биз дээ би. Би өөрийгөө аймар алдаад байгаа гэж бодоод байсан шүү дээ. Тэ? Одоо зүгээр юу ч болоогүй юм шиний зараад мартаад тэгээд зүгээр ашиг одоо нэг зүгээр ашиг. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд тусласан Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглавал 70 мянган долларын gift таныг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унагаасан скинээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. 35. 45. 50. 1633-ыг. Яа, ихтэй бас манийх нь бас сэтгэл санаагаар тоглож чадлаа шүү хайрцаг бас. Тэгэхээр ерөөсөө алдагдал хийсэнгүй. 100 задлаад нэг чүд чүд нэг 20 20 доллар ашигтай дууслаа. Мэ та нар энийг ав. За. Тэ хоёр хоёр унаагүй болоход та нар нэгийг л авна, окей? Зүгээр даавар. Өөрөө даагаарай. Загнаа шүү. Үзчихсэн. Тэ зүгээр нэг бичлэг үзчихсэн загнуулаа шаваалаас гоё шатах та тэ. Йоо яг наа загначихваа гэд гомддог хэл та. Окей. Ямар нэртэй хайрцаг байлаа? Explosion 8-аар Joker-оор boom 2 эсрэг 2. Boom and boom. Манай талд Бидино Cyber. Okay, survival. Come on, survival. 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 Doppler. Survival Doppler. Cyber wake up. Загнах хэрэгтэй байхгүй. Okay, Том одоо survival. За, CTS одоо survival. Яа, нэг нь өнгөрчлөө. CTS яг одоо survival Doppler одоо унагаа. Ондууш. Дүрдээ ороошаа тий. Айл 2x чадаагүй. Окей. Манайх ялтаа 2x л нэ. Зүгээр. Өө, Cyber-ыг дахиад авчлаа. Total-ын дарахгүй, дээдлийн дарах байсан шүү дээ. Энэ бүтэхгүй нэг юм тай нэг баг болоод одоо яаж хожих юм гэсэн чинь. Оо, болж шүү дээ миний өгшөө. Чи бол жинхэнэ миний найз. Тэ? Яасан мундаг юм бэ өө? Яасан өөр юм? Жинхэнэ найз байсан биш үү? Лило, Антонио, Лило чи бас миний найз. Тэ? Манай хуучин найз бол тэ би өөрөө бас шаадгүй. Тэ? CTS чи өөрөө өөртөө найз уу? Аа, утасныхаа селфи камерыг гаргаж ирсэн ээ. Чи миний найз мөн үү? Чи миний найз мөн үү? Чи бол хогийн гүлэгчтэй нэрээ. За мань нэг юм яримааргүй. Фа.